цагны бас бодлогч зарласаа чи бэлгэн мэдчилж байна. Энэ удаагийн дугаараа та бүхэндээ би тестостерон видео цогцлын номер 1 болох видео. Тестостерон гэж юу вэ гэдэг асуултанд хариу өгмөр байна. Тестостерон гэдэг үг нь болохоор химэл нэр бөгөөд энэ нь тестис гэдэг бөгөөд стероид гэдэг үгнээс гаралтай. Тестис гэдэг нь ур буюу монголоор шууд хэлэх юм бол төмсөг гэдэг үг. Стерон гэдэг нь болохоор стероид гэдэг үгнээс гаралтай. Тэгээ хооронд нь холбоод тестостерон гэдэг нэрийг 1937 оны үед олж авсан эрдэмтэн тэр дааврт тэр нэрийг өгсөн. За тэгээд тестостерон гэдэг нь болохоор юу юм бэ гэхээр энэ нь болохоор эр хүний биегийн даавар. Энэ хаана үүсдэг юм бэ гэхээр эр хүний урд одоо төмсгөнд байдаг ледига гэдэг эд эсэнд үүсээд тэгээд тэрнээсээ цусаар дамжин тодорхой хэрэгтэй газар руу очиод үйлчлэгийг өгдөг. Тэгээд цусаар дамжих үедээ болохоор тестостерон яг энэ тестостероныхаа энэ молекулынхаа цэвэр формоор шууд цусаар дамжигддаггүй. Дамжуулахын тулд хоёр төрлийн уураг шаарддаг. Тэр нь болохоор альбумин гэдэг уураг, тэгээд бас SHBG гэдэг уураг. SHBG гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр sex hormone binding globulin, өөрөөр хэлбэл энэ sex гормоник өөртөө холбоод авч явах чадвартай globulin гэдэг уураг гэсэн үг. Энэ хоёр уураг нь болохоор ерөнхийдөө тэгэхээр тестостероны такси гэж ярьж болно. Энэ нь болохоор ерөнхийдөө тестостероныг авчаад цусаар дамжуулаад хэрэгтэй газар руу аваачна гэсэн үг. Тэгэхээр бинд байдаг тестостероны 98% нь яг энэ хоёр уурагтай холбоостой өвч байдаг. Үйлчлэгээний хувьд ярих юм бол эрэгтэй хүний фенотип гэж ярьдаг, өөрөөр хэлбэл иршүүд үзэгдэл, иршүүд үзэмж чанар, одоо сахал, үс, ерөнхийдөө бүх иршүүд гэсэн үзэмж чанар одоо бас бүдүүн хоолойтой байх ч гэдэг юм. Тэр бүх зүйлүүд бол ерөнхийдөө тестостерон тэрэнд харьяатай байдаг. Тэгээд өсөлтөнд нөлөөлдөг буюу яс бэхжүүлэлтийг сайжруулдаг тал дээр тестостерон үйлчлдэг. Үүнээс гадна булчин нөхөн сэргээх буюу булчин хурдан нөхөн сэргээснээр өсгөх, ургуулах идэвхжүүлэлтийг тестостерон хийдэг. Тэгээд эр хүний үрийн шингэн боловсруулалтанд тестостерон гормон бас их үйлчлэгээ өгдөг. Тэгээд өшөө сэтгэл зүйн тал дээр ярих юм бол ирч хүч, давмгайлах зан чанар, энэ бүхэн стероид, тестостероноос хамаардаг стероид биш. Өөрөөр хэлбэл энэ нь яг юу давмгайлах буюу одоо энэ нь яг юу гэсэн үг юм бэ гэхээр та бүхэн мэдэх бах. Жишээлбэл одоо цэцэрлэгийн хүүхэд ч юм уу сургуулийн хүүхдүүдийн дунд ингээ хараад ажиглаад байхад зарим хүүхдүүд нь жоохон их төвтэй, хөдөлгөөн ихтэй, чанга хоолойтой, бусдыг дандаа жоохон урайлдаг, эсвэл жоохон дээрлэгдэх ч гэдэм нь тиймэрхүү үзэгдлүүд харагддаг. Тиймэрхүү зан чанартай хүүхдүүд яг одоо хүүхдүүдийн өсөлтийн насан дээр байга болохоор өөрсдөөс нь тэрнийг зан чанар нь шууд илэрдэг. Тэр дээр анзаарэгддэг зүйл, тэр дээр арай сарж хахад зарим хүүхэд нь бусдынхаа бодвол арай хурдан өсөлтөнд орсон байдаг болохоор ч юм уу тэрнээсээ бол ямар ч байсан давмгайлах зан чанар нь илүү их хурдан хөгжсөн байдаг. Тэр нь тестостероны хэмжээнээс болсонтой бас шалтгаалдаг. За тэгээд хүний биеийн хэмжээний талаар ярих юм бол өсөлтнөөс гараад 20-40 насны хоорондох хүмүүсийн тестостероны хэмжээ 3-8 нанограмм миллилитр байдаг. Тэгээд 40-60 насных нь болохоор 2.8-7 нанограмм хэлбэлцдэг. Тэгээд 60-90 насных нь 2-5 нанограмм миллилитр байдаг. Энэ яг юу гэсэн үг юм бэ гэхээр энийг хэмжихийн тулд хүний цуснаас шинжилгээ аваад тэр цусных нь одоо 1 мл цуснд хэдэн нанограмм тестостерон байгааг анализ хийж гаргаж ирч болдог. За тэгэхээр та бүхэн харж байгаа ерөнхийдөө 20-40 насныханд бол тестостероны хэмжээ хамгийн ихтэй байдаг. Энэ нь бас байгалийн үзэмж одоо байгалийн зан чанар бөгөөд энэ нь бидний хүн гэдэг амьтан ерөнхийдөө үр удмаа үлдэх гол насны хэмжээ бол 20-40 насны хооронд байдаг те бас холбоотой. Тэгээд ерөнхийдөө нас ахих тусам тестостероны хэмжээ баг баг болж ирсэн гэсэн үг цаанаас. Тестостероны хэмжээг одоо 20-40 насныхан дээр яг ярих юм бол тестостероны хэмжээ хамгийн ихдээ 8 байдаг, хамгийн багадаа ч юм уу 3 хавцаа байдаг гэж байгаа. Тэгээд ерөнхийдөө 8 байлгах одоо өөрийнхөө тестостероны хэмжээг аль болох хамгийн дээд цэгтэр нь барихын тулд юу хийх шаардлагатай юм бэ гэх юм бол нэгдүгээр хөдөлгөөн ихтэй байх, спортоор тогтмол хичээллэх, тэгээд бас
үнээс гадна дор хаяж 8 цаг унтаж амрах хэрэгтэй. Гэхдээ яг дор хаяж гэдэг нь бас буруу юм байна. Ерөнхийдөө энэ дээрс нэг судалгаа гарсан байдаг. 800 хүнийг 3-7 хоног ажиглаад өглөө болгон цуснаас нь шинжилгээ авахад 8 цаг хүмүүс ерөнхийдөө 8 цаг унтах юм бол хамгийн их тестостерон ялгардаг. Хүн ерөнхийдөө бас ташин төлөөр унтж байхдаа тестостероныг ялгаруулдаг. Тэгээд 8 цагаас сэтэрхий дээш унтах, одоо 10 цаг, 9-10 цагаас сэтэрхий дээш шааш нь ингээд унтах юм бол тестостероны хэмжээ нь хөдөлгөн багаснасаа болоод буцаад буурдаг. Тэгэхээр ерөнхийдөө нэг 7-8 цаг ядаж өдөртөө сайн амарч амраад спортод тууштай хичээлэх юм бол 20-40 насны залуучууд өөрсдийнхөө тестостероны хэмжээг хамгийн дээд зэгтээ байхлаас саяасан дээд зэгтээ барих чадвартай гэсэн үг. Үүнээс гадна бас мэдээж хоол сайтай байх, уурга ихтэй хоол идэж уух бас хэрэгтэй. Тэгээд харин тестостероны хэмжээг хамгийн муугар нөлөөлдөг хүнс гэх юм бол арих дарс буюу одоо арих дарсанд орсон спирт. Спирт нь болохоор ерөнхийдөө тестостероны хэмжээг дандаа унагадаг. Гэхдээ бас тэн дээр бас нэг шинжлэх ухааны судалгаа явагдсан байсан. Тэрнээс ажиглаж хахад тодорхой хэмжээний спортоор хичээлд нэг группийг аваад, нэг бахан хүмүүсийг аваад, хоёр групп болгож хуваагаад, нэг групп нь болохоор 3-7 хоног тогтмол спорт хийгээд, тэгээд тэр хийх явцдаа өдөр болгон орой хоолндоо 2 шил пив уусан байдаг. Нөгөө групп нь болохоор яг адилхан хэмжээний спорт хийгээд өдөр болгон пив уухгүйгээр тэр хадгалттай тэр адилхан пивнийх нь хэмжээг 7 хоногийн 1 юм уу 2 өдрийн дотор нэг удаа ихээр уусан байдаг. Тэгээд эцэст нь тестостероных нь хэмжээг яг ингээд хараад байхад ялгарч гарсан хариу нь юу байсан бэ гэхээр өдөр болгон хэрвээ та одоо 1-2 шил пив уух юм бол тестостероны хэмжээ 8 нанограммаас 3% өдөрт дунджаар буурсан байдаг. Өөрөөр хэлбэл өнөөдөр та 8 нанограммтай байгаад 2 шил пив уух юм бол маргааш 7.7-7.8 нанограммтай байна гэхээр маш нэг их айхтар унахгүй гэсэн үг. Харин бусад нь болохоор тэр 8 нанограммтай байжгаад хэд хоног 8 нанограмма барьж явж байгаад нэг дор тэр одоо жишээлбэл нэг групп нь өдөр болгон 2 шил уулаа гэхэд 7 хоногт 14 шил уусан байгаад тэгэхээр нөгөө групп нь болохоор нэг өдөр юм уу 2 өдрийн дотор 14 шил яг адилхан хэмжээний арих дарсыг богино хугацаанд хэрэглэх юм бол тэр тестостероны хэмжээ нь гинт 30-40% буурсан байдаг. Өөрөөр хэлбэл 8 нанограммаас 4-5 нанограмм болж ундаг. Тэгээд 4-5 нанограмм болж унснаас хойш буцаад 8 нанограмм болтлоо бараг 1-7 хоног шаардагдсан байдаг. Тэргүй яг юу ч хэлэх гээд байна вэ гэхээр арих дарсыг баг хэмжээгээр хэрэглэх юм бол тэгээд хэрэглээд тэгсэн мөртлөөсөө спортоо тууштай хийгээд амраад явах юм бол ерөнхийдөө хүн тестостероны хэмжээг дээр барьж чадна гэсэн үг. Хэрвээ тихгүйгээр ерөнхийдөө арих дарсыг нэг удаа маш их хэтрүүлэх юм бол тестостероны хэмжээг гинт унагана гэсэн үг. Тэгээд унгаачаад буцаад дээшлүүлэх явц нь маш удаан явагддаг. За тэгээд дашинд бас хэлэхэд тестостерон гэдэг зүйл нь хүний биед ароматаза гэдэг уруулт ороод эстроген буюу эм хүний бэлгийн дааврыг үүсгэх чадвартай байдаг. Бас редуктаза гэдэг уруулт ороод дигидроксилт тестостерон гэдэг бас нэг өөр итэвчтэй тестостероныг биендээ бий болгож чаддаг. Тэр нь болохоор ерөнхийдөө ихтгэх юм бол жишээлбэл ус ундаг ч юм уу тиймэрхүү янз бүрийн үзэгдэл байдаг. Ерөнхийдөө бол тестостерон гэдэг даавар нь болохоор яг иймэрхүү үйлчлэгээтэй байдаг. Та бүхэндээ яг дараа дараагийн видеогоор би яг юуны талаар хэлэх гээд байна вэ гэхээр энэ дараагийн видеон дээр тестостероны стероид одоо өөрөөр хэлбэл стероид нь яг юу гэдэг юм бэ гэхээр одоо энд тестостерон гэдэг молекул энд байгаа гидроксил групп нь болохоор энэ хүчил төрөгч ус төрөгчөөс бүрддэг. Энэ хүчил төрөгч ус төрөгчийн оронд хүчил төрөгч тэгээд цаашаага өөр янз бүрийн молекул байх юм бол энэ нь стероид болж хувирч ин гэсэн үг. Энийг тэгээд хүмүүс ерөнхийдөө эм бэлтгэлэр юм уу шприцээр өөрсдөө нэмэлтээр хийсэн тохиолдолд юу болдог вэ гэхээр энэ нь маш хэмжээний тестостерон биед гүвгэнд үүсгдэг. Тэгснээр ерөнхийдөө 8 нанограмм миллилитрт байдаг байсан бол тэрнээсээ хэтэрхий ихсээд одоо хэдэн зуун дахин их тестостерон биед гүвгэнд ихсэхээр юу болдог вэ гэхээр энэ дээр гарсан үйлчлэгнүүд мэдээж
сайжрагдана. Өөрөөр хэлбэл булчин нүхэн сэргээлт бол маш хурдан явагдана гэсэн үг. Тэрнийг мэдээж хийх тулд спортоор хичээлдэг хүмүүс шприцер шилбэл одоо стероид шахаж байгаа. А гэтэл тэрнээс гадна өшөө өөр юу болдог вэ гэхээр одоо тэр биллийн хүсэл сэрэл ихсэх ч гэдэм үү эсвэл энэ давмгайлах, омгших зан чанар бүх юм маш их бас итэвчнэ гэсэн үг. А тэгэхээр ерөнхийдөө сэтгэл зүйн доктор муутай хүмүүс иймэрхүү юм хэрэглэх юм бол өөртөө өдөртөж чадхаа болдог. А энэ нь болохоор зөвхөн сэтгэл зүйн тал дээр ярихад гарах сөрөг нөлөө бөгөөд а тэрнээс гадна цаашаа ароматаза гэдэг урвал нь орохоор эстроген гэсэн эстрогенийгсээр одоо хүүх ургах гэдэг юм уу эсвэл хүүх ургахснаас гадна ерөнхийдөө эстроген гэснээсээ болоод эмэгтэй хүний зан чанар хүнд би ихтерхийхээр бий болох тэрнээсээ болоод ерөнхийдөө депрессион гэдэг юмд орох одоо сэтгэл зүйн хямралд орох сэтгэл зүйн хямралд орсноосоо болоод амиа хорлсон спортын тамирчид ч гэсэн зөндөө түүхэнд бичигдсэн байдаг эсвэл одоо DHT гэдэг одоо дигидроксил тестостероныг бас хэтэрхийхээр үүсгэснээр өвс унагах тэгээ цааш нь ярих юм бол одоо шифризерус имээр им бэлгэмлэр жишээлбэл стероидыг хэрэглэх юм бол одоо илгээ сүнөөх илгэний хавдарт орох гих мэтчлэн маш олон сөрөгнөлөөнүүд байдаг. Ерөнхийдөө би та бүхэндээ сөрөгнөлөөний жагсаалтыг ингээ гаргацсан байгаа. Тэгээд нийтдээ нэг 10 хэдэн сөрөгнөлөө гэсэн видео гарах баг. А тэрний өмнө ихтэй ерөнхийдөө допинг гэж яг юу юм бэ гэдэг тал дээр бас нэг видео хийх байхаа.